Мэхээ урдын цагт царс бургас хоёр зэрэгцээд ургадаг байжээ. Тэгтэл нэг өдөр царс бургасанд ингэж хэлж гэнэ. Ээ, чааваас та бургас минь. Чи аан гэж бай. Бурханд гомдох чинь чиний түмэн зөвөлтөө. Бор шувуу хүртэл чамд ачаа, босго шороо хүртэл чамд дараа. Аясын салхи хөдлөхөөр л алдахан би чинь нахилцах юм. Алдахан би чинь нахилцахаар андан чамайг өрөвдөх юм. Тэгэхэд чи намайг харж байгаа биз? Тэнгэр хурмас тайгаа мөр зэрэгцээд сүндэрлээд алтан нарны өөдөөс мөчрөө сарвалцуулж адрын ус аливаа шуурга тавилалцаад ан ман ноцолдож ажтаж зодолдоод байда нэг байгаа биз дээ. Аавын хүүшгэл явж байгаа биз дээ. Агаарын урсгал бүхэн чам шиг муу амьтанд бол шуурга. Аюулын шуурга бүхэн надад бол зүгээр л салхи. Сайн байцгаана уу? Соёл урлагийн их сургуулийн театрын урлагийн сургуульд ур чадварын шалгалт өгөхөөр бэлдэж байгаа элсэгчдэд зориулж энэ мэдээллийг хүргэж байна. За, жүжиглэх урлаг, найруулах урлаг хөтөлбөрөөр соёл урлагийн их сургууль 2026-аас 27 оны хичээлийн жилд ур чадварын шалгалтыг 6 сарын 29 30-нд нэгдүгээр шатыг, хоёрдугаар шатны шалгаруултыг 7 сарын 1 2-ны өдрүүдэд авахаар ингээд төлөвлөж байна. За, манай мэргэжил ур чадварын шалгалт авдаг онцлогтой хоёр шатны ур чадварын шалгалт авдаг. За, жүжиглэх урлаг, найруулах урлаг хөтөлбөрөөр суралцагчдад зориулж ийм гарын авлагыг бол цуврал дөрвөн гарын авлага байдаг. За, энэ гарын авлага нэг дээр бол энэ ур чадварын шалгалтанд зориулагдсан бүх үзүүлэлтүүдийг тодорхой тайлбарлаж, энэ нь таны ур чадварын ямар шалгуур болох тухай бичсэн ийм гарын авлага байгаа. За, энэ маань шүлэг унших вэ, өгүүллэг ярих вэ, огт үлгэр хэлэх вэ гэсэн ийм дөрвөн цуврал ийм гарын авлагыг та бүхэн соёл урлагийн их сургуулийн театрын урлагийн сургууль дээрээс ирээд худалдан аваад энэ ур чадварын шалгалтанд бэлтгэж болно. За, огт үлгэр, жишээлбэл огт үлгэр гэж юу вэ? Огт үлгэрийн сэдвээр миний ямар ур чадварыг одоо шалгах юм бэ гэж та бодож хийж болно. А тэгвэл огт үлгэр гэдэг маань болвол сургаалын зорилготой бяцхан өгүүлэмжийг одоо огт үлгэр гэдэг. За, энэ огт үлгэр нь болвол шүлэглэсэн болон үргэлжилсэн үгийн хэлбэрээр бичигдсэн байдаг. А та энэ огт үлгэрийн сэдвийг сонгохдоо юуг анхаарах ёстой юм бэ гэхээр нэгдүгээрт бол зохиолоо аль болох эртнээс сонгож авах хэрэгтэй. Энэ нь та тэр зохиолыг ойлгох, дүрүүдийн зан чанар мөн төрх байдлыг судлаж өөрийн болгоход чинь бол одоо хангалттай цаг хугацаа байвал илүү тохиромжтой байдаг. А мөн огт үлгэрийг сонгохдоо хоёр болон тэрнээс дээш дүртэй үлгэрийг сонгохыг зөвлөж байна. А мөн үйл явдал болон дүрүүд нь таны амьдралд ойрхон мэдлэгт одоо мэддэг амьдралын үйл явдал үзэж харсан зүйлүүд байх юм бол ярихад илүү дөхөмтэй байдаг. Газар дэлхий битгий цөмрөөсэй, гэдрэг битгий унаасай. Газар л битгий цөмрөөсэй. Гэсээр мэлхийг дуулцаадал аварга хотгийнхан дэргэд айлчин тагтаа ирж гинэ. Алгын чинээ чи аль газраас ирэв? Аварга том надаас айхгүй байна уу? Таны би лагшин тайван амгалан байна уу? Энхийн өргөн далайгаас энд би ирлээ. Энхийн өргөн далай. Тэр энхийн өргөн далай чинь энэ миний худгийн дөрөвний нэгд нь дөнгөөд хүрч чадах уу? Энэ худгүй даа. Та чинь юу ярина вэ? Тэгвэл хоёрны нэгд нь хүрэх юм уу? Далай үзээгүй амьтан бас байдгийн байх даа. Хүрнэ хүрнэ. Хүрэлгүй яах вэ? Тэгвэл энэ миний худагтай энэ тэнцэж чадна гэсэн үг үү? Би танд хэлээд байна штэ. Энхийн өргөн далайг энэ худагтайгаа зүйрлэхгүй. Эргэх орчлон дэлхийд энхийн өргөн далайгаас том зүйл байхгүй билээ. Гэж тагтаа үнэнийг хэлж гинэ. Шүлхий мэлхий хорсож шүдгүй амаа ангайлгаад шал худлаа. Шал худлаа. Шал худлаа. Шал худлаа. гэж шалхайтал чичирч ууралсан юм гэдгээ. Зохиолыг бэлдэхдээ болвол юуг анхаарах вэ гэхээр зохиолын сургамжит санааг ерөөсөө алдагдуулахгүй байх учиртай. Зохиолын сургамжит санаа болвол тэр хоёр амьтны хооронд болоод байгаа үйл явдал зан төрхийг хажуугаас нь харж байгаа өгүүлэгчийн өгүүлэмжээр илэрдэг учраас энийг болвол анхаарч энэ ёгт далд санааг алдагдуулахгүй байхад одоо зорих хэрэгтэй. За, зохиолыг маш сайн ойлгож өөрийн болгох ёстой. Зохиол дээр гарч байгаа үйл явдал, амьдрал, аж ахуй байдал, дүрүүдийн зан араншинг хүний зан араншинтай адилтхан жишиж ойлгож илэрхийлэхийг зорих хэрэгтэй. За, мөн дүрүүдийн онцлог шинжийг олж тэрнийг бол хөдөлгөөнөөр нь илэрхийлэхийг бол зориорой. Та өөрөө өгүүлэгч гэдгээ бол хэзээ ч одоо мартаж болохгүй. За, мөн зохиолыг уншихад чинь энэ ёгт үлгэрийн сэдвийг уншихад зориулж болвол бичгийн хэлээр бичигдсэн байдаг бол та ярьж хүргэх гэж байгаа учраас энэ бичгийн хэлнээс ярианы хэл рүү хөрвүүлэгддэг. Одоо тухайлах юм бол үүнийг, түүний, үүний, түүний, тэгэв, ингэв гэсэн в төгсгөлүүдийг тэ мөн үүний, түүний гэсэн төлөөний үгнүүдийг одоо энийг, тэрнийг гэх мэтчлэн ярихад эвтэй болгож засах хэрэгтэй. За, энэ ёгт үлгэр сэдвээр ямар ур чадварыг одоо чамаас шалгаж байгаа юм бэ гэхээр аливаа зүйлийг, аливаа зохиол бүтээлийг төсөөлөн ойлгох, мэдрэх, бүтээлийн ёгт далд утгыг ойлгож илэрхийлэх, мөн дуу хоолойны болон биеийн уян хатан байдлыг дүрүүдийн онцлог, ааш зангийн өвөрмөц байдлыг хэрхэн одоо үйл хөдлөлөөрөө болон дуу хоолойгоороо илэрхийлж байгаа, ойлгож, дамжуулж байгаа чадварыг чинь үнэлэх юм аа. Өөрөө өөрийгөө "Ноочин" гэж өмхий хүрэн зарлаж гарлаа. "Өнөөдрийн энэ уралдаанд би оролцоно" гэж өргөн олны сонорт хүргэжээ. Тэмцээний өмнө яриа өгөхдөө "Тэргүүн байрыг би авна. Тэнгэрэлэг хоолойтой над шиг дуучин тийм ч амархан төрдөггүй юм" гэж хэлжээ. Өнгийн гэрэлтэй өндөр тайзан дээр өмхий хүрэн ихэмсэхээр морилоод энэ л цагийн уянгын дууг өөрийнхөө чадлаар орилж гарчээ. Ёгт үлгэр сэдвийн үзүүлэлтүүдийн талаарх бүх мэдээллийг энэ гарын авлагт багтаасан байгаа. Та бүхэн энэ гарын авлага дээрээс болон бусад энэ гарын авлагт бичсэн бүтээлүүдээс зохиолуудыг сонгож ажиллах бүрэн боломжтой. Ингээд театрын урлагийн сургуульд найруулах жүжиглэх урлаг мэргэжлээр элсэхийг хүсэгчдэд бүгдэнд нь амжилт хүсье.